Ne diba silvagin urund tafta mıdır? Уншиж буй өгүүлбэр зохиол танд таалагдсан бол биднийг дагаарай. Мөн хажууд харагдах хонхоо дарахаа бүү мартаарай. Танд амжилт хүсье. Зохиолч Лундагийн Пионер. Гэлгма лам 2-ын хурим. Эрвийхийн далавч чимээлхээр анир гүмхийн хүндэд хаа холоос морин төвргөн сонсогдож хэдэн өдөр хургүй байсан хүрстийн тоос басход тэр дундаас гентэл цангинсан энэд жаргалтай төрх тодрон гарч ирв. Түүний араас хүмхийгээ зууж хоцорсондоо шарлагсан хөдөөгийн бархуу гартаа ороосон урт ташуураар мориныхоо хондлог хайр найргүй ороолгон давхиж ирлээ. За, дахиад л хоцорлоо да. Гэж заяа инээд алдан мориносо бун хүлэрсэн хээр морио хөтлөн алхав. Тэгж ярих юм бол наадах чинь миний морь шүү. Би чамаг яах вэ? Охин болохоор өрөвдөд өгс юм. Гэж гомдонгүй нүдээр харан мориныхоо нуруунаас холдлгүй. Тэгнэж хэвтэн хэлэх энэ хүүг дорцрон гэдэг ажээ. Нэг хэн насны зөрүүтэй төрсөн цагаасаал ижилтэн дассан энэ хоёр хүүхэд зуны налгар өдрүүдийг ингэж тоглож надан өнгөрүүлдэг аж. Дорцрон 13 настайч заяагаас биер жижиг юм. Аав нь түүнийг "Миний юм уу хүү чинь би жижигч бэлчээр том ир шүү. Эрүс хийж эсхий суннаа" гэж удахгүй ханхар сайхан ир олчхоод сайрын хүндэд эмнэг хангалгын нуруун дассан гал. Эмс хүүхний зүрхэнд бад малсан дөл болно доо. Та нар харж л байгаарай гэж байнга хэлдэг юм. Тэр нэг хавар хүүхдүүд өсөж том болоод төдийлөн тоглож найдаха байсан юм. Хонны ээлж тааруулан сэмхэн хээрээр уулзаж, гэгэлдсэн сэтгэлээ нууж адан ширтэлцэж, хаа нэг үг хэлж болгоомжтой ярилцсан. 15-6-аа хүүхдүүдийн хонгор зүрхэнд хайр хасжээ. Аавын хэлдгээр эр өсөж том болсон ч, агсамнаж даривсан аархуу эр биш, даруухан загнах эгэл даруу хүү олон төлөвшжээ. Охин харин тэнгэрийн эмжээр шаргалт туяа мэд гоём сүгнүүд, цэвэрхэн булбраа царай төрх, гойлог бие хаатай танхил нэгэн болжээ. "Заяа, чи намайг цэрэгт ябал хүлээн үздээ" гэж налан суух охины чихэнд хүн сонсчихгүй гэж аяархан хэлэхэд тэрээр үндийн босоод эргэж харав. "Нэгэн жилштэй сүртэй юм аа" гэж томжиргүй хэллээ. "Харин чамд хэлэх нэг зүйл байна." "Юу юм?" "Би явах гэж байгаа. Бич гэж тээ манайх нүүх гэж байгаа гэсэн." "Хаашаа вэ? Хол уу?" "Тийм ээ, хол явна. Хот руу нүүн гэсэн." "Тэгвэл бид яах болж байна?" "Яах вэ? Би ямар чадахгүй гэд үлдэлтэй штэ. Харин чи явж болохгүй байх та." "Би яаж?" гэж төгтжин саяхан л жаргалтай дээлдэн чээжинд нь багтаж ядан цохлох зүрхэн нэг л удаан болж хамаг сэтгэл нь хямарч орхилоо. Ийм завир хин хиндэн л мэдрэгдэж байв.
Би дахиж чамтай уулзах чадахгүй бол гэлма болно. Хоёулаа үдсэн кинонд гардаг штэ. Хайртай хүнтэйгээ амьдрч чадахгүй бол гээд заяа уйллаа. Тэгвэл би лам болно. Галт тэрэгний дуунд чочин сэрэхэд бичиж байсан хичээлээ дэрлэн нам унтсан байв. Гэрийн урдуур төмөр замтай болохоор хаяа ингэж сэрхэн ч би. Дорд сүрэн төгсөх ангид ороод ихэл завгүй өдрүүд үргэлжилж байв. Тэрээр сувилхын чиглэлээр сурч байгаа юм. Компьютерээ асаагаад дипломын ажлаа бичиж эхлэв. Энэ хоорондоо фейсбүүкээ нээхэд тэрээр нэгэн сонирхолтой нэртэйч зураггүй хаягнаас найзын хүсэлт ирсэн байв. 8 жил. 8 жилийн өмнө зүрхийг нь зүсэж, голыг нь гогцсон тэр өдөр. Хайртай охиныхоо амнаас сонссон тэрл үг аж. Гэлма. Найзын хүсэлтийг нь хүлээн аваад ямар нэгэн гордлого тэн хүлээх сэтгэгдэл төрв. Тэр минь ч одоо хүнтэй суугаад дээ гэж бодон санаа алдлаа. Харин надад яг тийм хүн тохиох болов уу гэж өөртөө асуулт тавин ямар нэгэн сонирхолтой зүйл болох юм шиг догдолдох болов. Хэдэн өдөр өнгөрсөн ч юу ч өөрчлөгдөөгүй юм. Хэдэн сар өнгөрөхөд тэр бодолч үгүй болж төгсөх ажилч бараг бэлэн болсон байв. Дорд сүрэнгийн эгч гадаадад олон жил амьдарч байгаад эрэхтэй түүнд шинэ гар утас авч ирж өгөв. Тэгээд тэр утсаараа Facebook яаж орж болдгийг зааж өгчээ. Чи яагаад мессенжерээ хаачихдаг хүм бэ гэж эгчигээ хэлэхэд гайхан. Юу гэд яран үзтэл бүх мессенжерээ хаачихсан байв. Хонхны баярын өглөө шинэхэн хослол өмсөд толны хоомн хэд эргэлтэн ангитай ирлээ. Сургуул тэр аяараа өнгөд цэцэг, үнэртэн сүрчиг, оо ингэсэг, гойгонгийн хувцасан хүмүүсгээд яалтж үгүй, юр бусын өдөр ажээ. Хөөрч тогтсон оюутнууд энд тэнд элдв авир гаргаж, ойлх нь ойлж, энийх нь энийж, орилх нь орилж. За манайхан, зурга авцгаая. Альвэ дөржөө, чи утсаа өгч, гой утастаа гараа гэж ангийн залуу утсыг нь шүүрэн. За альвэ манайхан, хөөш огтоо. Наана, наана игнээд жагстаа. Цэги, жаахан хажуу тишээ, эргдээ. Энэ мессеж ирээд байх юм аа. Юу гинөө? Гэлэм аа. Гэд тас тас инээхэд дорд сүрэн маш хурдан гүйж очоод утсаа шүүрэн авахад гэлэм аа. Хар хослолч нь хачин гой зөгчээ. Лам болоогийг бодоход надтай суух хэвээр ишв гэж битсэн байхыг хараад тал тийш тойрвлон харлаа. Маш олон хүний дундаас олон гэдэг хитцүүж хайсаар л байлаа. Хизээч үлээ. Зүүдэндээ тэнгэрийн солонгын нэг нь сугавчилж яваад хайчихсан шиг тийм л танил дүр нөлөмсний цаанаас ямар тод харагдана вэ? Чи үнэхээр мөн гэж үү? Яагаад? Ийм удаан чамаа би хаагагүй юм бол. 5 сарын бороо. Тэр солонгоны гээгцэн нэгийг нөхөж өгөхөөр хурмаст тетэнд нөлөмсөө явуулсан байх. Саяхан л бужигнаж байсан ертөнц гинтэл борооны туслах чимээс өөр аниргэд уусаж би бийсээ нөлөмсний цаанаас ширтэн гээгцэн цаг хугацаанд тонирхаж биш үргэсэн үү хэнэнч хөдөлсөнгүй.
Яг л гомдлоороо ойлгоцож байгаа юм шиг. Төвнийг нь бусдаас далдлах мэт цэв хүйтэн бороо цас болж будрав. Сургуулийн ойролцоох нэгэн ресторанд шалга норж, дээр нь осго шахсан хоёр саял сөхөө орж, халуун цай ойчлон өөд өөдөөсөө харан чичрэн суув. Ийм олон жил өнгөрсөн ч бэбиний хайгаагүйг уншигч авха та гайхаж буй биз. Амьдралыг хэн таах вэ? Чи сайн сууж байв уу? Гэж дорд сүрэн төрүүлж ам нээлээ. Хэдэн цаг үггүй ярилцсан гомдлын эддэд үгээр ойлголцох нь мэдээж үзье. Тийм ээ. Би сайн гэж баг зэрэг энев хийлэн норсон үсээ чихнийхээ араар хийж нүдрүүн ширтэн эргэн талдчихвч эргээд л харлаа. Чи намайг яаж олсон юм? Танай ихчтэй холбоотой байсан юм аа. Харин чамруу мессеж бичих гэсэн боловч болохгүй байсан. Тийм байж. Харин чи энэ олон жил намайг яагаад гээд дахин ойлох гэхэд дорд сүрэн босож түүний хажууд нална суугаад яарвал их урт түүх олноо. Намайг уучлаарай. Би чамайг хотод ирсэн гэхээр чинь ээж аваас чинь утасны дугаарыг асуухад хэлж өгөөгүй. Чамайг эрдэнтед байгаа гэсэн. Саяхан ихчтэй чинь санамсаргүй таарад. Тийм гэж юу? Би нэрээ яагаад хаагагүй тухайгаа ярьж өгье. Чамайг явсны дараа би лам болно гэж аав ээжтэй хэлэхэд зөвшөөрөөгүй. Учир шалтгааныг сайн мэдэхгүй л дээ. Харин 2 жилийн дараа их сургуульд орохоор болоод би чамайг хайхаар ээждээ хэлэхэд чамайг гэлгмээ болоод гадаад явчихсан. Тэр хүнтэй уулзвар чи нүгэл үйлцэндээ ялгаагүй. Чамайг болчихна гэж хэлсэн. Юртөл энэ шалтгаанаар би чамайг хайгаагүй. Яагаад ингэсний ёстой ойлгохгүй. Чамд гай болохыг бодоагүй. Гэхдээ сүулт судлаж үзэхэд Монголд тийм гэлгмээ болох тохиолдол ховор юм лээ. Тэгээд магадгүй намайг марцсан байхаа гэж бодоод гээд санаа алдан нүдэн анин гараа салаавчлан духантай бариад хэсэг суулаа. Жохом дорд сүрэнгийн ээж ав яагаад тэгснийг хэн ч мэдэхгүй. 1996 энэ явдлаас 23 жилийн өмнө заяа Хатан Баатар гэдэг айлын 6 дахь охин болж төрсөн юм. Хатан Баатар ширүүн хүн бөгөөд эхнэрээ зодод занждаг байжээ. Энэ явдал урдны хідэн охид төрхөдж гарч байсан юм. Байнга охин төрүүлж чангараас залхаж их охиноо голоход олон жил сайхалт явж ирсэн Баатар хүү гихч айл охиныг үрчилж оронд нь 8 сар гаруйтай хүүгээ өгсөн юмсэнжээ. Дорд сүрэн гүрчилж аваад Хатан Баатар ихэд өөрчлөгдөн энэ гэрийн уур амьсгал тис өөр болсон юм. Том болтол нь ойр өсгсөн ч эдтэй хайр сэтгэлийн холбоотой болсны мэдээд Хатан Баатарын хот руу шилжин хүүхдүүдийн тэр холбоог таслах гэсэн ажээ. Гэвч зүрх зүрхээ мартдаггүйг баталж 8 жилийн дараа эргээд бибисээ хайрлсан чигээр уулзжээ.
Энэ үеэр дорд сүрэнгийн эгч хоёр талын ээж автаа уулзалтан. Хэрв хоёр хүүхэд бүх учрыг мэдвэл маш хэцүү зүйл болно доо. Хизээ нэгэн цагт мэддэг аваас тэр цагт нь бүх зүйл сайхнаар байхаар та бүхэн минь шийдэж өг. Ямар нэг их нэг эцгийн эсвэл биш хин хиний аль альны заяаг тэгшилж амьдралыг гүйсэн л хүүхдүүд. Төрүүлсэн, өсгсөн хинч миний хүн, миний охин гэж хэлгч хувтай боллоо. Энэ юу нь болохгүй гэж химэн нэлийн жинтэй үг буулгасан нь хоёр хүүхдийн хувь нийлэхэр болсон юм. Гэлма лам хоёр ингэж л хурмсан юм да. Төгсөв.